За ингээд өнөөгөө Улаанбаатарын цагаар өглөө 9 цагт гараад 8 цаг орчим нисээд мэдээж Стамбулаар дамжиж их олон хүмүүс нисдэг болсон учраас мэдж байгаа. Тэгээ 8 цаг орчим нисээд ингээд Стамбулд ирсэн байна. За одоо Стамбулд бол 15 цаг 20 минут болж байна. 19 цаг өнгөрөөгөөд Барселон руу ниссэн. Барселон руу нисдэхийн учир нь юу вэ гэхээр уур амьсгалын өөрчлөлтийн 30 дугаар КОП-д Монгол улсаа төлөөлж байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн сайтын оролцохоор ажлын айлчлалтаа явуулж байна. Тэгээд энэ уур амьсгалын 30 дугаар КОП-д очиж оролцохын ач холбогдол юу байдаг юм бэ гэдгийг ер нь энэ байгаль орчны чиглэлийн КОП-д ямар болдгийм бэ гэдгийг бас өөрийнхөө чадах чинээгээр иргэдэд сонирхож байгаа хүмүүс бас өөр өнцгөр буюу арай нэг энгийн ойлгомжтой хэлбэрээр албан ёсны мэдээ биш тэгэд тайлбарлаж хэлж явъя гэж энэ бодлын үднээс бас нэг лавид сурах гэсэн юм аа. Тэгээд сая нэг хийгээд ихний хэдэн минут хийж үзээд одоо бол уншиж шүү комментиг амжилт гэж байна, сайн яваад ирээрэй гэж байна. Тэгээд одоо бол уншиж эхэлж байна. Тэгээд Стамбулаас 7 цаг төрөөд энэ Стамбулын цагаар шүү дээ, Туркийн цагаар 7 өнгөрөөж хөөрөө. Тэгээд нэг 13 цаг 30 минут яваад Барселон, 13 цаг 30 минут явцсны дараа дахиад 3 цаг 30 минут нисгэхээр дотоодынх нь нисгээр авч Белемд очих юм байна. Белемд бол нийтдээ дэлхийн 100 хэдэн улс орны байгаль орчны чиглэлийн одоо энэ сайт нар цуглан өндөр дээд хэмжээний ерөнхий сайд нарын арга хэмжээ нь бол 11 сарын 6-7-ны өдрүүдэд явагдаж өнгөрсөн. Энэ арга хэмжээнд Монгол улсын ерөнхийлөгч оролцохоор төлөвлөж байсан боловч хараахан амжаагүй ингээд гадаад харилцааны яамнаас ерөнхийлөгчөд болоод Монгол улсын байр суурийг илэрхийлж энэ Белем 30 улсад 11 сарын 6-нд бол гадаад харилцааны яамны төрийн нэрийн бичгийн дарга оролцсон байна. За энэ 7 хоног уур амьсгалын өөрчлөлт 30-ын гол арга хэмжээ нь юу гэх юм бэ гэдгийг бас өөрийнхөө зүйлийг хэлье. Энэ нь бол юу гэхээр дэлхийн 100 хэдэн улс орны байгаль орчны сайд нар цуглаж уур амьсгалын өөрчлөлтийн чиглэлээр ямар үр дүн гарах уу, ямар хэмжээний санхүүжилт босох уу гэдэг гол асуудлуудыг ярьж энэ үр дүнгууд гарах юм байнамаа. За яг хоо нөгөө лайв хийсэн тохиолдолд энэ коммент уншиж байгаарай гэсэн учраас би бас харж байна. Тэгээд уур амьсгал, цөлжил, биологийн онцлог янз байдал гэсэн ийм 3 төрлийн КОП болдог. Цөлжилтийн конвенц буюу цөлжилтийн талуудад Нобелийн конвенцод бол нийтдээ 197 улс хамрагдад нэгдсэн байдаг юм аа. Хэрэгжил Монгол улсад энэ КОП одоо 272 хоногийн дараа болно. Тэгээ 272 хоног бидэнд үржиж байна. Тэгээ энэ хугацааны бас тодорхой хугацааны үүдэн сэрүүн өвлийн үйлдвэрлэл байж байгаа. Тийм болохоор бид нарт бол цаг хугацааг өдөр хоног тутмаар нь тооцож ажиллах ийм шаардлага бол байж байна. За байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн сайтын хувьд би энэ он гарахаас өмнө энэ гадаад айлчлалуудын үр дүнг бас иргэд олон нийтэд тайлбарлаж бас хэлье гэж бодож байгаа. Ямар үр дүн гарсан, юу хийсэн гэж. Би энэ зөвхөн Монгол улсад Улаанбаатар хотод улсын нийслэлтэй КОП17-г зохион байгуулалттай холбоотойгоор Улаанбаатарт ажилладаг олон улсын одоо элчин сайд төлөөлөгчдийн газрын анхныг өөрлөсөн. Тэгэхээр 37 улсын элчин сайд цуглаж КОП17-гийн асуудлаа ярьж байсан. Тэгэхээр энэ КОП17-гийн асуудлаар 37 улс элчин сайд нарт бид нар энэ арга хэмжээнд санаа зовж байна, хамтарч ажиллая гэдэг зүйлийг бол ярьжсэн. Та бүхэн бас тэгээд энэ дуу чимээг харж байгааг ойлгох байлгүй. Энэ бол нисэх буудлын одоо дамжин нисэн өнгөрөх цаар. Энд бол дэлхийн олон улс орны хүмүүс олгож байдаг. Энд бол надад одоо
тусгаалan зассан өрөөцтэй ямар нэг юм веб лаунжид нар байхгүй гэдгийг бол мэдж байгаа. Тийм болохоор чимээ явдал юм гарахыг бол бас ойлгох байхаа гэж бодож байна. За COP30 Урамсгийн өөрчлөлтийн COP30-ыг бол ямар тааж ингээд очоод Бразилийн билимээс өдөрт 5 минут 10 минутаар бас мэдээлэл дамжуулъя гэж бодож байгаа. Тэгээд миний нөгөө угаасаа лайв сураагүй болохоор бас ер нь гэтээ яг зүгээр сошиалоор бол ажил явуулах гэхээс илүү бодлого үр дүн нийцэл газар дээр ажил яаж явж байна гэдэг тухай илүү боддог. Тэгээд энэ маань бас сул талж байж магадгүй. Тэгээд зарим тохиолдолд ингээд лайваар бас иргэдтэйгээ хүмүүстэй уулзаж сонсож байгаа гэж бодож байна. Энэ комент энэ лайвыг үзсэн энэ комментүүдтэй бас тэр комментүүдийг олж харж хариу өгж явах гэж хичээх болно. Баярлалаа. Туркэс мэдчлээ. Баярлалаа.